Привет! Привет! Меня зовут Чамертин. На улице жарко, я ем мороженое в жару. Что ты ешь? Хуйе, ворсор ерж гэм шиг авжин да. Орсор минтэм. Командир дингэд вэгэ. Okay, I use Google Translate. I don't speak Russia, but I want to go on the trip to Russia. Андо жоон доршилчихдгүү. Танэр ари өндөрөө адам шоу. Өнөөдөр юм шигэр бүнэр юу их вэгэ? Орос маруж идэх байгаа. Халуун өдөр маруж идэс байх бас гоё шүү те. Орос маруж чи үнтэй, үнтэй маруж чи гоё амттай маруж идэх кайфтай. Хамгийн ихний маруж хушхтай, тэгээ чивхтай. Ой, миний хусан уцтай жигдрээд амт шүү. Энэ нөгөө нэг чавганыхын амтны юм бах та. Нэг тийм гоё. Амаа өгчтэй те, 10-8-9. За дараагийн адилхан өмбүүний зургтай. Гэтэ энэ маруж юм хавтгай байх ёстой. Одоо энийг хар. Хавтгай байгаа. Харж гинүү. Бөөрнгөө биш юм хавтгай байгаа зүгт ингээ кимгцэн юм шиг угаасаа юм. Энгийн сүйтэй зарим байна. Боломж. 18. За тэгээд ийм зарим авсан. А 3 ширхэг авсан. Нөгөө хоёрын гэрийнхэн давнт нэг нь би өөр идэн. Нөгөө хоёрын хөргөчөндөө ичлэх гэхгүй хайлах гэдэг зүгээр танаас харуулж гайхуулсан юм. Харанх гэдэг юм шиг галгал. Ийм цэнхэр тэгээд ийм чинэл яга. Цэнхрийн намс. Чинэл яга мгоё юм бэ. Па. Идэл өвл идэх юм дараач их шуу орё. Энэ нь 10-8.3. Дөрөвдөг заримаг би энийг идэж үзээгүй. О, гадуур ийм юм тийм үү? Ишгүй мүү? Ишгүй мүү шин. Яаж ангуут юм? Ингээд юм шин. Яна сайхан өдөр нэрс юм аа. Сонирхолтой. Энэ сайн сонирхолтой тийм. Бүгдийн идэхгүй ээ. Надад зөндөө маруулж байгаа. Энэ нь 10-аас 7.8. Амар сонирхолтой. За дараагийнх нь бас өмбүүтэй маруулж гэн. Хоо энэ чи амар том юм бүрэнгээ цагирах шиг юм байдгийм шүү. Болоос нь хасаж үцхүү. Гой амттай мэн үү? Арвас, yes. За дараагийн маруулж юм ярьцмаар томтой. 50 кг-аас 70 кг хүртэл чөлөөтэй таарна. Оо чигш. Энчээр өвчтэй ховгүй. Тоглох юм аа. За ямартай ч юм том маруулж авсан. Гэхдээ багада би ийм савтай маруулж амар мөрөөддөг үзэж шүү. Ягаад ч юм авдггүй байсан. Үнтэй гэж бодоод. Хаяа ээж ам хоёр авч төлөөсөн л да. Гэхдээ би өөрөө мөнгөр хизээч ийм савтай маруулж авдггүй байсан. Амар үнтэй гэдэг юм ойлголт толгойд идэгээс аахгүй. Үн чи ямар онгоод юм бэ? Орс юм чанартай гэж үнэл юм бэ? Йоо ёо. Аа энэ нөгөө нэг хамгийн ихэнд идсэн нөгөө нэг чавхтай, хушхтай маруулж юм. Маруулж юм шиг байна. Миний мэдгүй нэг амт байна. Нүл чив амтчих чинь. Энэ үстэ гоё юм байна. 10-аас 9.2. За дараагийнх нэг юм хям шиг хэлбэртэй заримг байгаа. Одоо дэлгүүр дээр нэг юм их том хям зараад идэв штэ. Тэгээ гэрийнх нараа хуваагаад идвэл илүү тохиромжтой заримг задлаад идэе. Хөргөчнөөс жоохон гаргаад үдсэн чи хайлчиж. Баярлалаа энэ юм ааш. Гэрийнх нараа ингээд оройлныхоо дэсээр толгоод хаяглаад идвэл аюугүй юм. 10-аас 8. За надад ийм олон төрлийн сирок байна. Бүр төмөстэй сирок хүртэл байгаа. Төмөстэй сирок? Би төмөстэй сирок байдагч юу гэсэн итгэхгүй байхгүй. Тэгсэн чинь эндээ төмөс гэж бичсэн байгаа байхгүй юу? Төмөсний жоохон амт байна. 7.5. Коконаттай сирок. Бас халуун өдөр сирок идэхгүй шүү те. Би ийм сирок яах удаа хийж. Амттай гэдгийг орсоор юу гэх юм бол? Вкусный. Вкусный. 10-10. Надад 8 таслаа. Нэрстэй сирок. Нэг бол нэр гашаасан дөө. Энэ гоё. 10-8. Иристэй сирок. Би нөө шүдний аппараттай боснаас хойш үрс ирис идээгүй. Ой. 10-8. Гакоттэй сирок. Бүгдийн амдаа итгүү. Хүү айн хүнд юм. 10-7. Чингаанцтэй сирок. Би чингаанцын дуртай. 10-9. Гүзэлсэнтэй сирок. Цангистэй сирок. Яа зөндөө олон маруж онголгосон чи бүр ядарчлаа. Йоо ямар ямар жаргацсан зовд юм бэ те. Үзэлсгэнтэй срок, цангистэй срок. Энэ нь илүү гоё юм уу? Энэ 10-8.9, энэ нь 9. Ванильтэй срок, динки идэж өстөө дөө. Ой, 10-8. Гоё гэснээр 10-8 өгвөн бас. Зөндөө олон гоё маруж идэдэг байгаа болохоор голөгдөө начлаа. За одоо хамгийн сүүлийнх cherryтэй срок. Я би амар болгодоод байна. 8.5. Би
танарт амар сонирхолтой юм зүйл хөнө. Өмнөх влог дээр нөгөө нэг ээж надаа жин аваад өгөөрэй гэд ээжсэн гусан шүү дээ. Тэгсэн чи ээж надаа жин авч гүсэн заяо. Ээж надад энэ жинийг авч гүсэн. Манай ихч надад энэ жинийг авч гүсэн. Энэ хоёр бүр яг зэрэг над дээр ирсэн аахгүй юу? Ани ээж надад жин аваад гүсэн шүү дээ. Би янад ирсэн аахгүй гэсэн чи ана. Тэгээд тэгвэл хоёулаа энийг дундаа ярилцчих шиг. Энэ одоо яг яагч тест энэ зүгээр коридорт байх хэстэй юм шиг байгаа юм. Тэгээд санамсгүй юм хоёр жинттэй болсон. Одоо утахгүй их турах юм байгаамаа би. За одоо надад 3 маруун юм байна. Алмандтай маруун юм. Ямар гуайлаг маруун юм бэ? 90 90 юм уу хайш. Самар ихтэй юм байна. 8 маруун нэ. За дараагийн маруун юм. Пичон. Энийг хацх уу, энийг хацх уу? Амар сонголттой хацдаг тий. Энэ юу юм бэ? За одоо яг голын хөсөө. 10-аас 8-3. Энэ зэрмэг амар сонирхолтой санагдсан. Кивитэй тэгээ тарвстай юм байлээ. Энэ зэрмнүүдийг би зүгээр бөөндөө л авсан. Ориглоос би тэр дүрсийг танарт тайлбархан харуулъя. За энэ хөрөгч нь тэр чигээрээ миний орс маруужингууд маань байна. Тэгэхээр энэ амар гоё харагдаж байна. Энийг авна. Эдгээр зармгийн дэлгэрэнгүй мэдээллийг авахыг хүсвэл Possible Mongolia page болон Laguna Seroc гэсэн page руу ороод дэлгэрэнгүй мэдээлэлээ аваарай. Тэгэхээр зармнуудыг бөөндж авах амар гоё юм билэ. Касн дээр очиод наа зармнууд чинь бүгдийг идчихэж байгаа. Оо, барь тэгж юм чам. Энэ тарвсан энэ кивин юм шиг байна. Шивгатай зармг би өмнө идчихил үү? 10-аас 7. Юу нэг саяны миний идсэн зармнууд бүгдээрээ 5 оноос дээш байлаа. Тэгэхээр бүгдээрээ зачгүй л амттай байлаа. Яв би болгодож байна. Би бүр зарим нь болгодож ингэ боддоо. Ээж гэсэн баггүй миний ахаа эрүүл хүн идэх юм аа гэсэн баггүй юу? За за тэгэхээр энэ үрээд миний бичлэг маань дуусах чинь тэгээ дараагийн хэмжлэгээр уулзъя. Түр баяж та. Үлгүрлийн аврапик very good stalagun bako ungon tuke takarastom хавчдаг дэхэ